Эй, сайн байцгаана уу, та бүхэнд код 3-ын 30 болон 3-ын 31 гэсэн хоёр маш гоё толио танилцуулъя. За, тус толины хэмжээ маань гэх юм бол өндөр нь өөрөө метр 90-тэй, хажуу жишээгээ 70 см-ийн зузаантай толь байгаа. За, тус толь маань бол мэдээж өөр дээр тоочтой, тооч маань юм гурван өнгийн гэрэлтэй. За, тэгээд мэдээж нөгөө та бүхэн нөгөө хэлж санаснаар нөгөө өөр дээрээ нэг цаг гараа асаад амраагчтай. За, удаанрах юм бол гэрлээ ихэсгэж болон багасгах нэмэлт тохиргоотой. За, материалын хувьд гэх юм бол ийм гоё хамбан материалтай, хамт хамтдаа ингээд тусдаа ингээд ингэсэн юм шиг те нэг юм сонирхолтой маш гоё юм хийцлэлтэй, маш юм гар ажиллагаа ихтэй маш сайхан толь байна. Энэ бол Монголд байгаа хамгийн өндөр толь гэхэд ер нь бол бараг хилсдэхгүй байх шүү. За, тэгээд энэ бас 3-ын 31 нь бол ийм гоё улаан өнгийн хамбан материалтай арчиж цэвэрлж болдог загварын ийм гоё толь байна. Манай дээр бэлэн байгаа шүү. За, тэгэнгүүтээ хойд талаас нь бүгд харцгаая. За, мэдээж нөлөө тохируулагч гэдэг юм чинь бол бэлэн байж байгаа. За, тэгээд дээрээс нь та бүхэн ханандаа бас өлгөх боломжтой. За, тэгээд за хөлтэй. За, хөлнөөс өөр нэлээн зузаан дуу. За, хойд талнаас ийм хамбаараа тэгээ маш гоё цэвэрхэн харагдана. Тэгээд нөлөө тохируулдаг учраас та бүхэн маань хүссэнээрээ гоё харагдаарай. Баярлалаа.